Сүүлийн үед энэ баасан цогт гэдэг хүнтэй холбоотой асуудал гарч ирсэн тийм ээ. Баасан цогт гэдэг хүнтэй холбоотой энэ асуудал дээр шүүгч нартай арх уух за хамт одоо хувийн харилцаа үүсгэх зань яг мэдээж байж болох зүйл. За хамгийн харамсалтай нь хэрэгүүдийг баасан цогт гэдэг хүн өөрийнхөө компьютертаа төлөвлөсөн ийм байдлын нотлох баримт гарч ирсэн. Энэ доктор зөргийн хэрэгтэй холбоотой, чимгээгийн хэрэгтэй холбоотой удаашруулах за өмнө болсон шүүхтэр байсан зарим хэрэгүүдийг баасан цогт гэдэг хүн одоо төлөвлөдөг. За ингээд хувь төгөлдрийн эдэр болдоотор за нэр бүхий прокурорууд энийг би цаг нь болохоор хэлнэ. Нэг хөрөлөлт бид нэр хэдэн жилийн өмнө нэг тийм хонгол нурах ёстой гэдэг ийм одоо тэнцлийг хийжсэн. Гэтэл өнөөдөр энэ дахиад хууль хяналтын байгууллага шүүхийн дунд захиалгаар хэрэг ялалтдаг ийм асуудлууд гарч ийнө гэдэг ийм асуудлыг хөнтгөөсөөр гарцгүй болсон. Жишээлбэл 49 хувьтай холбоотой хэргийн асуудал дээр яг адилхан хэрэг хийсэн хүмүүсийн тал нь үлдээд тал нь өнөөдөр шүүхээр шидэгдсэн ийм асуудал үс та бүхэнийг харж байгаа. Гэх мэтчлэн олон асуудлыг бас бидний хувьд бол эргэж харах зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа. За тийм учраас энэ эрүүлэн шүүхтэй холбоотой асуудлыг бид нэр маргааш үндэсний аюулгүй байдлын зөвлөлд орж одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл энэ дээр бас хуралдах ийм хүсэлтийг засгийн газрын зүгээс тавина. За мөн энэ баасан цогттой холбоотой асуудлыг ёс зүйн үед бас бид нэр тавьж энийг одоо шалгах ёстой гэдэг байр сууриа засгийн газрын зүгээс илэрхийлнэ. Яг л засгийн газар бол өөрөө гинт хэрэгтэй тэмцэх байгууллага. За хэрвээ одоо үнэхээр баасан цогт шүүн таслах үйл ажиллагаанд шүүхийн хараат бус байдалд хөндлөнгөөс оролцож за саяын энэ эрүүдэн шүүхтэй холбоотой асуудал болон бусад асуудлын шүүхийн процессд хөндлөнгөөс оролцсон тогтоогдвол энэ нэлээдгүй тийм том хэмжээний асуудал болж хувирна. За энэ дээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэримчийн дараа ганц өх гүнзгий оролцсон байж болцшихуу гэдэг ийм урьдчилсан нөхцөл байдал бас яригдж байгаа. Тэгвэл ганц өх дарга үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дараагаар цаашд үргэлжлүүлэн ажиллах ёстой өрх байх үгүй юу гэдгийг өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэг гишүүний хувьд хөндөн. А цаашлаад шаардлагатай мэдээллүүдийг одоо ил болгож улсын хурлын чуулган эхлэх үед тавина гэсэн ийм одоо бодолтой байж байгаа.